Сонгой харьхан дүүрэг маань одоо хамгийн их гэр хороолттой дүүрэг үү те? Тэгэл байх. 43 хорооны 32 хорооны дангаараа гэр хороолло. За тийшээ одоо ямар хөрөнгө оруулалттай хийгдсэн байна? Тийм. Зам байна уу те? Зам байна. Энэ жил би нодлын ажил аваад статистик мэдээлэл гаргаж үзлээ. Тэгээд сонгой харьхан дүүргийн нутаг дэвсгэр дээр нийт эзэмшлийн зам талбайд нэг 27.8 км хатуу хэлтэй замтай байсан. За энэ жил бол бид өхөн бол 22.7 км замыг шинээр ашиглалтанд авч байгаа. Улсаар байшин урд нь байсан тэр ажилтан тагаа тийм биш. 2 жилийн хугацаанд хийгдээ тийм биш. Энэ үл өөрөө бас асар том ажил. Тэгээ манай маш олон одоо чиглэлээр хийгдсэн замууд байгаа. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр Баян Өвшөө дэд төвөөрөө 6.8 км. За улс нийслэлийн зөвсүүргээд энэ толгойт болон төрийн бүсүүдэд бас маш олон замууд хийгдсэн. За гэрэлтүүлгийн хувьд л одоо бас их онцлох ажлуудын нэг үлээ харахгүй бас болж байгаа. За энэ жил бол би төхөн мөн одоо нодлын мөн үйтэй гаргаж үзэхэд сонгой харьхан дүүргийн нийт эзэмшлийн зам талбай гэр ороол болон байшин ороол 13200 гэрэлтүүлэгт байсан. Энэ жил би төхөн Австрийн засгийн газрын 6800 за улс нийслэлийн зөвсүр хийгдэж байгаа 1500 гэдэг 8000 гаруй гэрэлтүүлгийг хүлээж авч байгаа. За энэ ингээд 8000 гэрэлтүүлэг ашиглалтанд орохоор сонгой харьхан дүүрэг нэг 21-ээс 22000 гэрэлтүүлэгтэй болж байгаа. За энэ маань бол гэр ороолын нэг 88-аас 90 за зарим ороод нь 100% төрж байгаа. Гэрэлтүүлэгтэй болж байгаа. Гэр ороол өдөө хүн гэрэлтэй болсоод за 88-аас 92% болж байгаа. Айгүй сайн болсон гэрэлтүүлэг тийм. За бас сонгой харьхан дүүргийн одоо өмнө толгомцсон олон асуудлуудын нэг бий. Сүүлийн 2 жил одоо энэ хөрснөө ус их дээшилж халиа дошин ус байлаа. Баян Өвшөө болон толгойт бүсд одоо маш олон хөрсний нодлон ч 9-өөс 10 одоо булаг гарч маш олон айлуудад бас үер тавтаж байгалийн давхарч хүчин зүйлтэй бид хүн үр толгорсон. За энийг бид хүм бол одоо шийдвэрлүүлэхэд бол одоо бас зург төсөө нээлт дуусгалаа. Сонгой харьхан дүүрэг одоо энэ үернээсээ хөрсн уснаасаа садлах юм бол баруун зүүн салаа толгойн орчим за найрамдлын бас хэсэг орж байгаа. Энэ хэсэгт нэг 64 км аюултай болох шээ. Үерийн талан барьж байгууламж барьж ийч энэнээс ангижрах юм байна. Тэгээд одоо энэ бас үерийн талан байр барьхаар зөв газрын гүний ус доошлт юм байна тийм үү? Яг нөгөө тэд нар чинь шууд нөгөө гууж алга дамжаад урсж байгаа шүү дээ. А тэр гууж алганд нь үерийн хамгаалт юм. Талан сувг шууд ийч юм уу? Айл руу орохгүй, гудам руу орохгүй. Иймэрхүү нөхцөл байдал үүсэн. Тэгээд ямар ч байсан тооцоо судалгаа гэдэг бэлэн болсон байгаа. Тийшээ хөрөнгө оруулах юм байна энэ 22 он тийм үү? Тийм.